Go. Бичлэгийг зогсоосонд уучлаарай. Манай хамтрагч дэмжигч байгууллага энд харагдаж байна. Хайрцаг задлах, хайрцаг унагасан зүйлээ сайжруулах болон баатал хийх боломжтой. Мөн миний X гэсэн түлхүүр үгийг ашиглаад 11% нэмэлт болон нэг wheel эргүүлэх ирэх боломжтой болно. Ингээд бичлэг рүүгээ буцаа орцгооё. За, юу байцгаана guys, тэгэхээр өнөөдрийн бичлэгээр JJ Drop-ийн 5 дахь бичлэг хаа тий. Тэгээ өнөөдрийн бичлэг юугаар онцлог юм бэ гэхээр хэдүүлээ 200, за ерөнхийдөө бол 50 долларын балансаар хэрхэн өсгөх вэ? Тэгээд одоо жишээлбэл гудрах нь юу унах нь гэх мэтчилэн. Тэгээд өнөөдрийн онцлох судлах кейсүүд болохоор за стандарт CS буюу CS дотор байдаг кейснүүд одоо эхний тавыг нь нээх нь өнөөдөр бол Hydra, Kilowatt Case, Revolution, Huntsman, Operation Breakout гэдэг кейсүүдийг өнөөдөр хэдүүлээ. Тэгээ хамгийн эхний хямдаас нь эхэлье. Таваар нь шууд нэг явчихсан. Дотор нь Cyrex Infor, Asiimov Pear, Conspiracy Desert, Deagle, Water Elemental Glock, Foul. Энэ тэгэхдээ харж байгаа үгс юм. Koi, Nova-гийн Osiris. За, энд эдэрч явах. За, шууд таваар нь нэг. Нэг кейсээс ерөнхийдөө бол 11 явчих. За. Уу, damn. Юу билээ? Оо, nice. 39 доллар байсан сая. Damn. Одоо хэдүүлээ ингэн заяа. Нэг ингээ upgrade хийч. Яа, гударцаа. Үн эхний тохиолдолд бол ер нь авах боломжтой л байдаг л та. За. Тэгэхээр энэ чи. Гударсан. А үл гайгүй лөө. Хэдээр нэрж байгаа лээ. 2 4 шүү дээ нэр. За. Жон гудраад эхэллээ. За, 3 9-оор Weapon Case Huntsman. Vulcan, Desert Strike, Atomic Alloy, Cayman, Cyrex. За. 5-аар шөнөөс 20 доллар. 20 доллараар авч чадах нь. Алдсан байх. Гударсан баха ерөнхийдөө 5 гин. 13, 19-оор нээж байгаа штэ. Нэг нь 4 доллар тий. Vulcan эдэр байна уу? Гударсан. Гударсан. Яа, гайгүй мунахгүй юм. 20-оор нээж байгаа. 40-оор нээгээд бараг 22 дээр яач байж. За, киловатт. Миний дуртай кейс. Chrome Canyon Heritage хоёрт би аймар дуртай. Тэгээ кукри байна. Кейс hardness юм байна. За, таваар нь шүнээс 20 доллар. Ooh, damn. Wow. Энийг юм болгоно хэдүүлээ дараа нь. Nice. Дахиад нэштэй. Ooh, that's something. Nice. Ooh, гоё байна. Гоё байна. Оо. Гоё кейс байна. 20 долларыг 40 болгосон. За. Next case Revolution. За, 3 Glow Bronze Morph Case Hardened Hydra Turtle Headshot Timoka Wallet юм байна. Skin за. Олон skin болоод ирчих. 24 доллар нээсэн. <coughs> Яа, бэлий янах чи. За, энэ ерөнхийдөө гударсан гэж орж ирж байна да. Тийм ээ. Талдаа зурсан үг. За, та нэг орно. Оо, duality. Жоохон хямдхан duality. 20-оор нээж байгаа шүү дээ, тэ хэдүүлээ. 23-аар за гударсан. Hydra case 55 доллар. За, ари Hellfire чинь нэлээд сүүлд орж ирдэг баха тий. Hyper Beast. Hellfire лөө чи Hellish лөө. Тэг Hellish мэлиш хаа. Cobra Strike дарж байгаа үг юм шүү дээ. Оо, нэлээ үнэтэй юм байна бас. Sugar Rush бол мэднэ. Orbit Death за Blueprint байна. 55-аар явсан явсан. ирсэн. А юу лээ? 11 шүү дээ. Оо, nice. Яа, ийшээ унтсан бол. 34 үнцээ. 11-нд бол алдагдaltaй. Алдсан. Гарсан. Алдсан. Оо, дэжгүй гарсан шүү. За, яг л нүдэн дүн л юм байна. За, хэдүүлээ нэг юм хийгээд. Нэг ёолоод нэ. Тэгэхээр ёолоодтой сэтгэлтэй энэ айх айц юм байвал. Гэтэ ерөнхийдөө бол дэмий л дээ. Upgrade нэлээ эрсдэлтэй. Ингээл ерөнхийдөө бол upgrade бол авалтай. За, хэдүүлээ 200 долларын дэд болно. Тэгэхээр юунаас spam дээ. Киловаттаас spam дна. Үү, nice, гоё шүү дээ. Дахиад оо нэг нээцээ. Edge Lord. Оо, nice. 20. Гударсан, нэлээд гударлаа шүгэр. Дахиад явсан. За, одоо дараагийнх нь бол дахиад хэдүүлээ ерөнхийдөө бол дуустал нь үү, damn. Явсан. За. За, сүүлийн нэг дахиад дарч. Аа, үгүй. Хинхээр тэс унагаач марах юм. Хэдүүлээ өө. Хутга юм уу хайраад сунтлан дарчи заяа. Аа, чон гудраад эхэлсэн шүү. Оо, nice. 63. Оо, дайжгүй float той унтсан юм шүү. 11 за 9 доллар алдацгаагүй. За. 13 доллар. Гэнэт байж байгаа л гайгүй мунчаад энд байгаа. 8. Яа, тэр доор кукри харагдсан. За, 100 болтон дарч. Гударсан. Нэгээр дарцсан. Хүнтэй авч. 20. Oh, nice. Оо, дахиад дарчих. Бүүм. За, ич шившлийг инээ хэдүүлээ. За, одоо энэ хараад сутга нь аа гударчтай бас эсрэгээрээ бүр 17. Оо, 40. Тань өө. За, бусдаас нь бас жоохон нийт юу юм агаад юм унчих юм бэлээ. Одоо хэд вэ? Одоо ийм байдлаар 80 110 тай. За, ерөнхийдөө бол ашиг хийх гээд шүү. За, энд чинь гайгүй унах юм байхгүй юм. За, өөр үнэтэй case Revolution. За, энийг дарнаа. Энийг жоохон spend. Яа. Хэдтэй 58 доллар. Оо, headshot. Дайжгүй шүү. Дайжгүй. Нэг дарч. Гударсан. За. Ийшээ орноо. Улка унагаачих юм бол бас эвгүй. 19 20-ор давсан. Алдсан. Ерөнхийдөө бол үнэтэй дүн юм гударсан. А, ингээ. Сүүлийнхээгээ яг энийг дараа дуусгач. Гайгүй мунуул бас тэр л үз. Бүү. Hello. Гударсан, гударсан, гударсан. Гударсан гэж юу? Би эндээс л дармаар санагдчихлаа. Яа. Гударсан шүү. Ooh, damn. Өөрхөн case вэ? Зя. За, бид нарт одоо за 110, 150, 200 доллартай ерөнхийдөө бол upgrade хийнэ. За, эхний ээлжид таваар явчих. Гударсан. Зүүн барааны сонгож болдог байсан болох хэвээр чүүлээ тий. Гударсан яа. Эвгүй байна да. Энэ яа. Хэдүүлээ бол энэ бол хамгийн best of best л гаргаж байгаа. Гударсан. За. За, last shot байна уу? Олигарх. Бүүм. Яа. Гударсан. За, хэдүүлээ сайхан гударсан. Киловатт case ээр. За, тэгэхээр өнөөдөр хэдүүлээ ерөнхийдөө бол CS байдаг 5 case ийг нийт үзлээ. Тэгээ ерөнхийдөө бол яг надад бол Revolution болон киловатт case, ялангуяа киловатт case нэлээд дажгүй санагдлаа. Ингээд яг бүр яг байнга бол ашиг өгөхгүй. Ингээд даржингууд хааяа нэг те нэг азан таарад унждаг. Тиймэрхүү санагдлаа. Ерөнхийдөө бол Hydra юм уу Huntsman яг бас нэг тийм аймар сайн бол яг нэг мэдэгдсэнгүй. Тэр ерөнхийдөө бол их л гудралттай Suppression бол бүр ярих ч юм байсангүй. Тэгээ киловатт бол my best of best байлаа. Эзэнэлт хийхдээ энэ харагдах энэ дээр дараад энэ хэсэгт promo code болох XLOIS гэж бичин apply дарна. 11% нэмэлт болон нэг wheel эргүүлэх боломжтой болно.